Яаж ирэхгүй шүү дээ. Бэла. Ингэж хэлсэн. Украин НАТО үүсхийн одоо neutral буюу тэнэс гэсэн бас зэвсэг хүчнийхээ одоо бие бүрэлдэхүүн хэмжээ бүхэн хэмжээгээр бууруулах ёстой. Тэр НАТО-гийн цэргүүдийг Украинд оруулах болохгүй. За, энэ ирээдүйд НАТО Энэ хэн хийсэн энийг? Энийг ээж бид хоёр. Хэний захиалгаар? Миний захиалга. Тийм. Тэ. Мандуула хэдэн оноо гэж байгаа? 10 оноо. Амраа хэдэн оноо? Хатаж үзээгүй юм байна. Наа эдэрснийгээ ээждээ өгчгөө. За, би авчихна. Би та Лабубу. Ээж. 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 Мм. Битгий сонсч нэгээ баах юм.